Дөгс хүчит Бурхны үгийн уншилгын дээжис. Суралцдаггүй ягаад юу ч мэддэггүй хүмүүс. Тэд араатан биш гэж үү? Өнөөдрийн замаар алхахад чинь хамгийн зохистой эрэл хайгуулын төрөл юу вэ? Эрэл хайгуулдаа чи өөрийгөө ямар төрлийн хүн гэж үзэх ёстой вэ? Шалгалтч бай, зовлонч бай. Эсвэл өршөөлгүй гисгээлт, хараалч бай. Өнөөдөр чамд тохиолддог бүхэнд хэрхэн хандхаа чи мэдэх ёстой. Бүх тохиолдолд анхааралтай авч үзэх ёстой. Яагаад би ингэж хэлдэг вэ? Учир нь эцсийн эцэст өнөөдөр чамд тохиолддог зүйл бол удаа дараа болдог богинохон шалгалт юм. Магадгүй чи үүнийг сэтгэл зүйн хувьд тун дарамттай гэж үздэггүй тул альвааг зөндөн орхиж ахиж дэвших эрэл хайгуулын чинь эрхэм нандин хөрөнгө гэж авч үздэггүй байх. Чи ямар хайхрамжгүй юм бэ? Чи энэхүү эрхэм нандин хөрөнгийг нүдний чинь өмнө хөвөх үүр шиг үзэж ахин дахин нүүр нүдгүй буудаг энэхүү хатуур ширүүн цохилт буюу чиний хувьд харваас зөөлөн богинохон цохилтуудыг эрхэмлдэггүй. Харин тэдгээрт ач холбогдол өгөлгүй хүндий хүйтнээр харж зүгээр л тохиолдлын тогшилт мэд үздэг болж таарлаа. Чи үнэхээр сэхүүн. Ахин дахин ирдэг шуур гадил хатуур ширүүн эдгээр дайралтанд чи зүгээр л санаа амар байдал харуулдаг. Заримдаа бүр хүйтнээр инээмсэглэж хэнэггүй байдлаа харуулдаг. Учир нь чи яагаад ийм гай зовлон амссаар байгаагаа хизээж бодож үзээгүй. Би хүнд ихээхэн шудраг бус байдаг гэж юу? Би чамайг гойчилж байна уу? Сэтгэлгээний чинь асуудал миний дүрсэлсэн шиг ноцтой биш байж болох ч гаднах тайван байдлаараа чи дотоод ертөнцийнхөө төгс дүрслэлийг аль хэдийн бүтээсэн. Зүрх сэтгэлийн чинь гүнд нуугддаг цорын ганц зүйл бол харж чаддгүй булчимгүй басамжлал болон бараг мэдэгдэхээргүй уйтгар гуниг гэдгийг хэлхийн ч хэрэггүй. Ийм шалгалтуудыг туулсан нь маш шудраг бус санагддаг учраас чи харааж зүгтэг. Шалгалтууд чамд дэлхийн ертөнцийн хоосорлыг мэдрүүлдгээс болоод чи уйтгар гунигаар дүүрдэг. Олон удаагийн эдгээр цохилт болон сахилгажуулалтыг хамгийн шилдэг хамгаалалт гэж үзхийн оронд чи Тэнгэрийн утгагүй төвөг чирэгдэл эсвэл чамд тохирох залхаан зээрлүүлэлт гэж хардаг. Чи маш мэдлэггүй. Чи сайхан цаг хугацааг өршөөлгүйгээр харанхуйд хашиж гайхалтай шалгалт, сахилгажуулалтыг дайсны чинь дайралт гэж үргэлж үздэг. Чи орчиндоо дасан зохицох чадваргүй. Дасан зохицохыг ч хүсдэггүй. Учир нь чиний хувьд харгис олон удаагийн энэ гисгээлтээс чи ямар нэгэн зүйл олж авахыг хүсдэггүй. Чи ирж хайдагчгүй, судалдагчгүй. Зүгээр л хувь заяанда буулт хийж байгаа газраа хүлээн зөвшөөрдөг. Хэрцгий балмад цээрлүүлэлт шиг санагддаг зүйл зүрх сэтгэлийг чинь огтхонч өөрчлөөгүй. Зүрх сэтгэлийг чинь ч эзэмдээгүй. Харин ч зүрх сэтгэлийг чинь шархлуулдаг. Чи энэхүү харгис гисгээлтийг энэ амьдралын чинь дайснаас цаашгүй үздэг бөгөөд юу ч олж аваагүй. Чи туйлын их өөрийгөө зөвтгдөг. Маш жигшүүртэй учраас л ийм шалгалтууд туулдаг гэж чи хаяахан боддог. Харин ч өөрийгөө тун хувгүй хэмээн бодож
намайг өөрийг нь үргэлж гоочилж байна гэж хэлдэг. Өнөөдрийн байдлаар миний хэлдэг, хийдэг зүйлийн талаар чи үнэндээ хэр их мэддэг вэ? Чи өөрийгөө Тэнгэрээс ялимгүй доогуурч, газраас хавгүй өндөр, төрөлхийн авьяастан гэж бүү бод. Чи өөр хинээс ч илүү ухаантай биш. Өөрийгөө хитрхи өндрөөр үнэлж, бусдаас дор гэж хизээж үздэггүй учраас чамайг газар дээрх эрүүл ухаантай ямар ч хүнээс илүү гайхмаар тэнэг гэж хэлж болох юм. Чи миний үйлдэлийг нэгд нэггүй мэддэг юм шиг санагддаг. Үнэн хэрэгтээ чи эрүүл ухаан угаас дутмаг хүн. Учир нь миний хийх зүйлийн талаар чи огт мэддэггүй. Одоо юу хийж байгааг минь бүрч мэддэггүй. Тиймээс чи хүний амьдралын талаар өчүүхэнч мэддэггүй мөртөө газраа хагалгахдаа Тэнгэрийн ёроолд найддаг хөгшин тариачинтайч энэ тэнцэхгүй гэж би хэлсэн. Чи амьдралынхаа талаар 1 секунд ч бодож үздэггүй бөгөөд нэр хүндийн талаар юу ч мэддэггүй. Өөрийнхөө талаар бүрч мэддэггүй. Чи туйлын өндөр дээд, чам мэтийн ганган залуус, гоёмсог залуу хадагтай нар ширүүн шуурганы их товтлогоог хэрхэн тэсвэрлэж чадах бол гэдэгт би үнэхээр санаа зовж байна. Ганган залуус өөрсдийнхөө байгаа орчин нөхцөлийг огт хайхардаггүй. Тэдний хувьд энэ нь шалихгүй харагддаг. Тэд энэ талаар юу ч боддоггүй. Мөн тэд сөрөг биш байдаг бөгөөд өөрсдийгөө жигшүүртэй, дорд гэж ч боддоггүй. Харин ч тэд дэвүүрээс сэвэн гудамжаар дэмий сэлгүүцсээр байдаг. Хизээж суралцдаггүй энэ чухал хүмүүс яагаад би ийм зүйл өөрсдөд нь хилээд байгааг мэддэггүй. Царай нь уур хилэнгээр дүүрсэн тэд өөрсдийгөө л мэдхээр оролддог ба дараа нь муу ёрийн зуршлаа үргэлжлүүлдэг. Намайг орхимогцоо тэд дэлхийн ертөнцийн дахин цадаггүй аашилж хуучин залмихээ гаргаж эхэлдэг. Царайны чинь илэрхийлэл ямар хурдан өөрчлөгддөг билээ. Иймээс чи ийм маягаар дахин нэг удаа намайг мэхлэхээр оролдож байна. Чи ямар увайгүй юм бэ? Тэр гоёмсог бяцхан хадагтай нар бүрч илүү инээдтэй. Миний яаралтай айлдваруудыг сонсож байгаа орчноо хараад тэд өөрийн эрэхгүй нулимс асгаруулж ихэр татан уйлдаг бөгөөд үймэн тарж байх шиг байгаа нь ямар жигшүүртэй юм бэ? Биеийн хэмжээгээ хараад тэд орон дээрээ өнхөрч унаад бараг амьсгаан тасрах гэж буй мэд зогсолтгүй уйлж хэвддэг. Эдгээр үг, хүүхэд шиг зан, жигшүүрт, дорд байдлыг нь тэдэнд харуулж, дараа нь тэд сөрөг байдалд автан нүднийх нь гэрэл үгүй болдог ба тэд миний талаар гомдлож намайг үзэн яддаггүй. Харин зүгээр л хөдөлгөөнгүй, сөрөг, бас мэдлэггүй, юу ч сурахгүй хിവэр үлддэг. Намайг орхин явсныхаа дараа тэд наадан цэнгдэг бөгөөд тажигнсан инээд нь гүнжийн мөнгөн хонхны чимээтэй адил байдаг. Тэд ямар эмзэг, өөрийгөө хайрлах хайраар ямар дутмаг юм бэ? Хүн төрлөختний согогтой бараа болох та нар хүн чанараар хичнээн дутмаг юм бэ? Та нар өөрсдийгөө хэрхэн хайрлахыг эсвэл хэрхэн хамгаалахыг мэддэггүй. Ямар ч эрүүл ухаангүй, үнэн замыг ирж хайдаггүй, жинхэнэ гэрлийг хайрладаггүй. Түүнчлэн өөрсдийгөө хэрхэн эрхэмлэхээ мэддэггүй. Та нар миний удаа дараагийн сургаалыг аль хэдийн сэтгэлийнхээ мухард хийсэн. Тэгээд бүр завтай цагтаа тоглох тоглоом мэт тэдгээрт хандаж, тэдгээрийг өөрсдийн хамгаалагч сахиус гэж үргэлж үздэг. Сатан буруутгах үед чи зүгээр л залбирдаг. Сөрөг байх үедээ унтаж, аз жаргалтай байх үедээ хаа сайгүй гүйдэг. Би чамайг зэмлэх үед
Чи бүх хийж мэхийн ёсолдог. Намайг орхиж явах үедээ хийрхүү байдлаар инээдэг. Олон түмний дундаас чамаас өндөр нэг ч хүн үгүй боловч чи өөрийгөө хамгийн бие тоосно гэж хизээж боддоггүй. Чи хизээд ихэмсэг, маадгар, үгээр хэлхийн аргагүй ихэрхүү байдаг. Юу ч мэддэггүй, хизээж суралцдаггүй ийм залуу ирчүүд хадагтай нар. Ноёд хадагтай нар яаж миний үгийг эрхэм нандин эрдэнэс мэд авч үзэж чадах юм бэ? Би цааш нь асууя. Ийм удаан хугацаанд чи миний үг болон ажлаас яг юу сурсан юм бэ? Чи хууран мэхлэхтэй улам чадварлаг болсон бус уу? Махан би чинь илүү туршлагатай болсон бус уу? Надад хандах хандлага чинь илүү хааш яаш болсон бус уу? Би чамд шулуухан хэлье. Би маш их ажил хийсэн атал энэ нь хулганых шиг байсан зүрх зоригийг чинь нэмэгдүүлсэн. Би хэтэрхий ээлдэг, мөн хүчирхийлэл ашиглан махан биеийг чинь хизээж хориглож байгаагүй учраас надаас айж эмээх чинь өдөр ирэх бүр багасдаг. Магадгүй чи намайг ердөө бүдүүлэг үг хэлж байна гэж боддог. Гэвч би ихэнхдээ чам руу инээмсэглэдэг бөгөөд чамайг нүүрэн дээр чинь бараг шүүмжилж байгаагүй. Түүнчлэн би чиний сул талыг үргэлж уучилдаг бөгөөд үүнээс л үүдэн чи сайхан сэтгэлд тариачинд могоо хэрхэн ханддгийн адилаар надад ханддаг. Хүний ажиглах хүчний ур чадвар, гүйцэтгэлийг би хичнээн биширдэг гэж. Үннийг хэлэхэд өнөөдөр чамд хүндлэлийн зүрх сэтгэл байгаа юу, үгүй юу гэдэг нь хамаагүй. Би төгшдөгчгүй, санаа зовдөгчгүй. Харин би бас чамд үүнийг хэлэх ёстой. Мэдлэггүй, суралцахыг хүсдэггүй авьяаслаг хүн чи эцэстээ өөртөө сэтгэл хансан ялимгүй ухаалаг зангаасаа болж суурна. Чи зовж гисгээгддэг хүмүүсийн нэг байх болно. Би чамайг тамд зовсоор байхад чинь дагалдан явах үйц тийм тэнэг биш. Учир нь би чамтай адилхан төрлийнх биш. Чи бол надаар хараагдсан атлаа. Надаар заалгаж авруулдаг бүтээл гэдгээ бүү март. Миний салахыг хүсдэггүй зүйл чамд огт байхгүй. Ажиллах болгондоо би ямар ч хүмүүс, үйл явдал, зүйлээр хязгаарлагддаггүй. Хүн төрлөختөнд хандах миний хандлага болон үзэл бодол үргэлж нэгэн хэвийн байсаар ирсэн. Чи миний удирдлагадах нэмэлт зүйл бөгөөд өөр ямар ч зүйлээс илүү дээр биш учраас би чамд тийм ч их дуртай биш. Чамд өгөх миний зөвлөгөө энэ. Чи Бурхны бүтээлээс цаашгүй гэдгээ цаг ямагт санаж бай. Чи надтай хамт амьдардаг байж болох ч ялгамж чанараа мэдж байх ёстой. Өөрийгөө хэтэрхий өндрөөр бүү бод. Би чамайг шүүмжлээгүй. Эсвэл чамтай харьцаагүй. Харин чамтай инээмсэглэн учирсан ч гэсэн чи надтай адил төрлийнх гэдгийг энэ нь нотолдгүй. Чи үннийг эрэлхийлдэг хүмүүсийн нэг болохоос өөрөө үнэн биш гэдгээ мэдэж байх ёстой. Чи миний үгийн дагуу өөрчлөгдөхөө хизээж болох ёсгүй. Чи үүнээс зүхтэж чадахгүй. Энэ гайхалтай хугацаанд ийм ховор боломж ирэхэд ямар нэгэн зүйлс сурахаар хичээ гэж би чамд зөвлөе. Намайг бүү хуур. Намайг мэхлэхээр оролдон зусардах чинь надад хэрэггүй. Намайг ирж хайх чинь огтхонч миний төлөө байдаггүй. Харин өөрийн чинь төлөө байдаг үлээ.